зэс чанарыг бол их сайхан хэрэгэлдэг, их өнгө зүстэй тийм сайхан байдаг байхгүй юу. Тэгээд би одоо 24 оноос нэг зэс алуурхтай зэс аяганда хийгээд ухлаа өнгөлөг болоод сайхан болоод ирэхлээр энэ ийм одоо ер нь урд авахгүй их сайхан юм байна гэдэг. Тэгээд сүүлдээ ам чанаранд нь ороод тэгээд өглөө тогтмол уудаг тэр юм уумар санагдаад ерөнхийдөө яах амсгаадаг, ер нь ядардаг. Тэгээд уураг бол хэрэгтэй байна гэдгийг бол одоо бүрэн их ойлгосон. Тэгээд нэг хэрэгцээс ер нь аргагүй ер нь цаанаасаа Монгол хүмүүс учраас олон чанарын сайн чанарын сайхан өвс ургамал идж байгаа. Энэ амьтны юм бол надад бол энэ их олон хэрэгжилж байгаа. Зөндөл олон эрүүл мэндийн сайхан сурталчилгаа зөндөл олон юм янз бүрийн юм хэрэгжилсэн. Тэр болгоныг энэ ч одоо 3 курсээс эшлэл үр дүнгээ өгдөг юм гэж одоо бидний чинь. Энд бол одоо амтлан орж байгаа байхгүй юу. Тэгээд энд бол одоо өөрөө хэлэх юм бол их дуртай гэдэг одоо донтой болоод би энд хэрэг болж байна гэж ойлгоод хоол шингхэн дээр олон шийдэг маань багасаад хаван ч арай жахан багасчих юм уу. Тэгээ цаанаас хүн чинь ууй гэсэн сэтгэлгээтэй ингээд ирэхлээр их үр дүнтэй байна гэж бодож байгаа байхгүй юу. Би бол одоо маш их олон бэртсэн. Одоо янзын маш ажиллаж орсон төмөртэй хадаастай янзын. Тэгээ өөрийн сэтгэлээрээ ч юм уу ер нь бол одоо ч гэсэн л болж илүүгэл малынхаа бүтээгдэхүүнээс хэрэгэлдэг юм л хүн л дээ.